Оюутан залуустай тэтгэлэг тамрагдах хоёр боломж байна. Нэгдүгээрт хоёр улсын засгийн газар хоорондын гэрээний дагуу. Энэ нь манай улстай засгийн газрын төвшөнд гэрээ хийсэн 17 улсын буцалтгүй тусламж тэтгэлгээр суралцна гэсэн үг. Хоёрдугаарт сургалтын төрийн сангийн зээл, энэ нь нэг ёсондоо болцолт тэтгэлэг бөгөөд үл хөдлөх хөрөнгөө барьцаалаад төгсөж ирээд зээлээс чөлөөлөгдөх боломжтой. Ямар ч хүү иргэн төлөлт байхгүй учраас тэтгэлэг гэж ойлгож байна. Энэ зээлийг магистр, докторантын төвшний оюутнуудад жилийн 16 мянган доллар хүртэл олгож байгаа юм. Шалгуурын хувьд нэгдүгээрт дэлхийн 100 шилдэг сургуулийн жагсаалтанд багтсан аль нэг сургуулийн урилга авсан байх шаардлагатай. Хоёрдугаарт засгийн газрын заасан тэргүүлэх мэрэгжлийн жагсаалтанд багтсан байх. Тухайлбал инженер, байгаль орчин хөдөө аж ахуй, шинжлэх ухааны гих мэт батлагдсан мэрэгжлүүд байгаа юм. Тэр хилний шалгуур эднэр дээр бол манай яам бол хяналт авахгүй. Ягаад гэхээр тухайн сургууль нь өөрө тэр иргэнийг суралцуулах боломжтой гэж урилга өгөхдөө тэр бүх шалгууруудаа харгалзаж үзээд авдаг учраас жишээлбэл Америкийн ихтэй сургуулиудад бол хилний шаардлага хангаагүй оюутнуудыг бол эсүүлэхгүй шүү дээ, тийм ээ. Тэгэхээр заавал тэр TOEFL-ийн тодорхой түвшний оноо авч иж сургуулийнхаа урилга авна. Тэгжээж нэг Advanced форма авч иж яддаг шүү дээ, тийм ээ. Илсч ордог шүү дээ. Тэгэхээр манай зүгээс бол зөвхөн санхүүжилтийн шийдвэрлэх учраас бүрдүүлэх материал бол үндсэндээ маш тодорхой. Тухайн сургуулийнхаа урилга, тэгээд өөрийнхөө товч танилцуулгыг нэг анкетын форм нь бол өөр вебсайтн дээр байршуулсан байгаа. Тэрийгэ бөглөөд тэгээд бас нэг эссе бичүүлэх нэг юм алгартай байгаа. Яг тэр хүний зорилго бас эргээд суралцах дээр хүсэл сонирхол эргэж ирээд Монголд ажиллах сонирхолтой хэсгийн өдр тэр эссегээс нь дүгнэн гэж ойлгож байна. Тэгээд үндсэндээ бол тухайн сургуулийн рейтинг мэрэгжлийн чиглэлийг бид нар гол нь харж байгаа. Хамгийн гол нь эрэлт хэрэгцээтэй байгаа мэрэгжлэлдэр суралцах хүсэлтэд ирүүлэх хэрэгтэй байна. Жишээ нь бизнесийн удирдлагаар материал бүрдүүлэх бараг шаардлагагүй хэлж байна. Учир нь сүүлийн 2 жил энэ чиглэлээр маш цөөхөн тэтгэлэг олгсон байна. Гадаадад тэтгэлгээр ихтэй сургууль суралцахыг хүсэгчдийн сонгон шалгаруулалтыг ирэх 2 дугаар сараас хойш 3 4 саруудад явуулах бөгөөд зарыг өдөр тутмын сонин болон боловсрал соёл шинжилх ухааны яамны веб хуудсан дээр байршуулах юм байна. Мөн сонгон шалгаруулалтад оролцож байгаа оюутнуудаас яамн дээр ярилцлага авдаг. Тэгвэл гадаадад суралцаж байгаа оюутнууд онлайнаар ярилцлагад хамрагдах боломжтой. Өнгөрсөн жил гэхэд 50% нь Skype болон интернетээр ярилцлагад хамрагджээ.